Ерөнхий ивент тэтгэгч Mobicom хэрэглэг ухаалгаар анхаар 5 4 3 2 1 эхлэе. Хийх юм шүү. Гэр бүлийн гишүүдийн анхаарал дараагийн хэсгээрээс бөмбөө 2 болгож байна. Одоо юу? Одоо шууд. Тийм. Йоо. Оо shit. Бирита бөмбөг унссан. Энэ удаагийн даалгаврын ялагчаар азаа шалгарлаа. Баяр хүргээ. Мундаг байлаа. Энэ дээр бол энэ дээр мундаг байлаа. Big Brother Mongolia.